Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Улсын хурлын гишүүн Цэ Туваа нарын 11 гишүүнээс 2020 оны 12 дугаар сарын 23-ны өдөр Улсын хурд өргөн мэдүүлсэн коронавирус цар тахлын тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн мэдээний засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлцэх асуудлыг Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн хуулийн 39-ийн 4-р заасны дагуу аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хорооны 2021 оны 1-р сарын 26-ны өдрийн амтарсан хуралдаанаар хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Бэ Жовхлон, Адилхан, Бат Эрдэнээр асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн Ганибал оюутны сургалтын төлбөрийг хойшлуулах, улсын болон хувийн ихтэй сургуулийн үйл ажиллагааны зардал буурч байхад сургалтын төлбөрийг хуучнаар нь авч байгаа асуудлыг хянах, шалгахад холбогдох байгууллага анхаарах. Улсын хурлын гишүүн энэ алтан хуйг хуулийн төсөлд шаардлагатай чухал асуудлуудыг тусгасан учраас хэлцэх нь зүйтэй. Улсын хурлын гишүүн Пэйн Хамглан цар тахлын хуйлуудыг дэмжиж байгаагаа илэрхийлээд төсөв батлагдсан энэ үед гарах хүндрэлүүдэд тооцох эмч эмнэлгийн ажилтнууд эмнэлгийн үртэмж нөхцөл бололцоо төсөл тусгасан үндэсний цахим мэдээллийн сан байгуулах асуудал ямар их үсвэрээс санхүүж нарийн тооцоо судалгаа шаардлагатай гэсэн саналуудыг тус тус гаргасан болно. Байнгын хороодын хамтарсан хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийн үзэл баримтлалыг дэмжих боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн хэрэгжих хугацааг сунгах тухай Засгийн газрын тусгай сангийн тухай хууль нэмэлт өөрчлөлт тухай шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай цагдаагийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлцэх хэсэг талах аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хуралдааны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.